Зя манайхан лайв тасраад явахгүй байгаа шүү. Тэгээ би одоо ганцхан үний имэйл хэлэх гэсэн. Богино ч гэсэн лайв гэдэг юм олондоо түгээе. Угаасаа 100 мянган иргэдийн гарын үсэг зөвлөлдөөд тийм үү зуруулаад энэ Монгол улсыг ерөнхий сайд нэм ослын өвчлөлт хүргье гэсэн зорилготой явж байгаа. Юм бол хүний санснаар амархан бүтэхгүй. Ягаад гэвэл иргэн гантамд ямар дэмждэг байхгүй. Хинээс хараад ус болохоор яг өөрийнхөө сошиал үзэл бодлоо илэрхийлж байгаа. 5 дахь өдөр одоо засгийн газрын агентлаг болсон 11-11-ийн бистэ. Одоо дээд зэрэг парламентэд албан ёсоор уулын 100 мянган иргэдийн гараа зуруулах юг бүртгүүлсэн боловч одоо болтол бүтгэж аваагүй. Тэ. Тэгээ засгийн газрын хэлэх газрын дээр 51-26 70 хэдвэлээд ингэ дугаартай утас. Ерөөсөө утсаа авдаггүй. Ийм байгаа шүү. Бид 100 мянган иргэдийн гарын үсэг зөвлөх ажлаа бол эхлээд явна. Энэ бол Монгол улсын иргэнийхээ үндсэн хуулийн зад үг үзэл бодлоо би чөлөөтэй илэрхийлнэ. Надад ямар ч тийм улс төрийн ашиг хонжоо улс төрийн зорилго байхгүй. Учир нь юу гэвэл нийс Улаанбаатар хотын энэ бүтээн байгуулалт нь явах ёстой. Одоо хууль шүүхийн байгууллага шалгаад эхэлж байна тийм үү? Шалах хэрэгтэй. Бас буруу зөрүүтэй асуудал гараад мөнгө төгрөг идэж ууж завшин бай тэр улсууд нь бол хууль шүүхийн байгууллага шалгадаад эцэн тогтоох хэрэгтэй. Ард тэгэд бас мэдэх хэрэгтэй. Тийм үстэй. Би ганцхан нэг хэлж маш олон мангасууд өнөөдөр баярлаж зингэж маш олон мангасууд өнөөдөр ингээд баярын бэлгоо хуваалцж байгаагаа бодож байгаа. Хань ард иргэдэд бол бидэнд бол шал өөрөөр тусч байгаа. Өнөөдөр нийслэлийн эрдэнэт чи хуралдах гад хуралдаж чадхаа болчихсон. Ингээ байж байна. Маш олон төрлийн ажил гарчж байгаа штэ. Угаасаа ерөөсөө энэ Монгол улсын энэ хөгжлийн гацаагчид хий юм бэ гэвэл альцсан нам юм байна. Ерөн зүгээр яг ганцхан үнэн оншин дотоод биелжээ. Ерөөсөө Монгол улсыг хөгжөөж болохгүй, цэцгэлэн бадруулж болохгүй улсууд чинь энэ альцсан намын энэ зогтгорол тэргүүтэнгээ энэ альцсан намын энэ гişүүд болон энэ улс төрийн нөхдүүд юм бэ. Угаасаа ойлгомжтой штэ. Ерөөсөө альцсан нам улс төр хийх юм бол нийслэлийн эрдэнэтэнд хуралж чадхаа болждаг, улсын хурлын парламентанд хуралж чадхаа болждаг. Ингээд бүх юм гацаа олчдаг. Тэгээд яасан байх нь гэвэл захиагийн хэлбэгдэж гэдэг хүн бол тийм шудраг ёсны мундаг ерөнхийлөгч байгаагүй. Энийг Монголын ард түмэн бүгдээрээ мэдж байгаа. Одоо энэ хүн энэ сошиал ертөнцид одуулж байна. Өнөөдөр Гантамар гэдэг нэг хаягийг жирийн иргэн өнөөдөр 500 дагагчтай, 300 дагагчтай, 200, 100, 1000, 3000 дагагчтай иргэд үзэж байгаа боловч өнөөдөр захиагийн хэлбэгдэж гэдэг хулгайч хэлсэн үг, боолсон үгийг 400-500 мянган дагагчтай том хэвлэл мэдээллийн сайтууд өнөөдөр постл тавьж байна. Учир нь ерөнхий сайдын хэлдэг үний юм байна. Заавал та бүгд таалаж галбаггүй гэдэг нь зөв юм байна. Ерөөсөө альцсан намынхан 42 суудалтай болчиход өнөөдөр ингээд улс орны хөгжил төслийг гацаагаад бүх юмыг гацаагаад ингээд байгаа юм чинь энэ альцсан нам төр засаг өрөх юм бол бүр түүхэндээ тэмдэглэл болж өгөх юм байна. Угаасаа бүх хулгайч нар, бүх хэлбэг дөрвтөнгүүд, бүх сайхан бэлтгэн, бүх санжийн баяр цогтууд, бүх хулгайч нар бүгдээрээ овоордоод энэ төр засгийн толгой дээр суух юм байна. Энэ янзаараа. Учир нь ерөнхийдөө үнэ хэлдэг юм байна зү. Заавал энэ улсуудад энэ сөрөг хүчин талд халбаггүй. Энэ улсад бүх юм таалагдахгүй. Бүтээн байгуулалт яг туулын урдын зам болохгүй, дандаа хулгай хийж, дандаа дөөрөн, дандаа ингэж ингэж өмчлөн. Бүтээн байгуулалтыг явуулах ямар ч боломжгүй болсон энэ улсад. Ерөөсөө Монголын ард түмэн бид уландаа шаагаад тэнэг болоод нинжа царайлаад тэгээд ингэж амьдарчээ. Өөрөөр яг амьдрах боломж байхгүй шүү дээ. Өнөөдөр альцсан намын гихэн тодголтой энэ хулгайчдад алуулаад дуусчих шүү бүгдээрээ. Үнэхээр энэ нийс Улаанбаатарын бүтээн байгуулалтын тэр хурдны замын төсөл нь явагдаад энэ зам нь тавигдаад ингэж явчих юм бол одоо Монгол ардын нам одоо дийлдэгэ бойчин энэ сонгуульд ялт байгуулчин энэ ард түмэндээ хэлсэн амлалтаа биелүүлчин гээд ухаан алтлаа айж гаш надад нь цаанаа. Үнэн юм чи энэ штэ ерөөсөө. Үнэн юм энэ. Өнөөдөр туулын бургасыг хятад байна гэд ингээд гомдол гаргаад материалын сунгаад ингээд Улаанбаатараад нийс Улаанбаатарт усгүй боллоо. Одоо харангуйч өглөө барьлаа гэж ард иргэдийн тагталгаа 32 сая иргэн давхцсан доогоор үзэлтэн ширэлж явсан байгаа ч тийм сошиалд. Тийм шүү. Тэгсэн яасан байх нэг оюун гэрэл агаач өөрөө амар том хаостай туулын бургасан донд
хаостай. Улсын хурлын гишүүн Цэнгүүний аав нь маш том барилгын компанитай. Тэгээ бохироо туул гол руу хийгээд идэг. За тэр Огцор гамхан жагсаалын зохион байгуулалт яваад байсан нөгөө аимшигын бузрын улгаач чинь нөгөө юм биш үү? Дуточир биш үү? Дуточир. Тэр чи өөрөө хэлбэг дөржийн жолооч гэлөө хэлбэг дөржийн юу гэлээ МСС-ийн бас нэг тэр нэг ямар юу ч нэ тэр ажлыг бас хурдын замын ажлыг хийж ирсэн этгээд байгаа шүү дээ. Ерөөсөө МСС-ийн улсын их хурлын гишүүд таалагдахгүй болохоор энэ заваа хэрүүл оруулч одоо гацхаа хитэрж шүү үнэхээр инээрээ. Ганцхан хүний тод жишээ энэ шүү дээ. Ерөөсөө хүн үзэл бодолтой илэрхийлэх нь Монгол улсын иргэний хувьд үндсэн хуулийн заалттай. Тэр үнэн худлаа намын тэр Отгонбаатар матар шиг бидэж уран үгээр худлаа хуурж мэхэлж арт түмнээ би тавьчих чадахгүй. Үний юм л үннээрээ сайхан. Худал хуурмгийн худал хуурмагтайгаа зөв далдрах ёстой. Өөр юм бол байхгүй шүү дээ. Илбэг дөржгөө одоо модонд орчихсон сошиал бүр ялан дийлж штэ үзэг уулгаач. Баян байж яасан байх нь? Би ямар ч танилгүйгээд хуцаад байсан. Яасан тэр уулгаач? Сангжийн баясаа зураг авахулаад хөргөө авахулаад явж байгаа штэ. Ийм л бодрын байлаар навшаад штэ. Улс төр хийсээр энэ Монгол улсын хөгжлийн гацаагч нар жиггэн гацаагчууд иргэд буруу ойлгож байна. Нэм улсын учрыг одоо хөгжил гацаач матаач үгүй. Жиггэн хөгжлийн гацаадаг улсууд харьцсан намынхан баггүй юу? Энэ сөрөг хүчин болсон 42 улсын хурлын гишүүд чинь байн попрод байн одоо бүх юмыг эсэргүүцээд жадлан эсэргүүцээр байгаад дасан зогсоодог жишг тогтчлоо угаасаа. Би бол хуу шүүхийн байгууллагаар тэр энэ нийслэлийн хөдөлгөөнийг шалгаж जैन, тэдний шалгаж जैन гэж байгаа юм дээр би үзэл бодлыг ирэхгүй. Яг л Монгол улс хуультай шүүхтэй. Тэр хуу шүүхийн байгууллагаар эзэн тогтоодод худал хүн гараад ирнэ. Одоо энэ дээр хужаа киношид болдоо шүү дээ. Хаантан зарилгаа буулгаач гэж шил юм болж байна. Аргсан намайг ерөөсөө юм болгон бойкотлоод суугаа болчихсон. Нийслэлийн эрдэнэ төлөвлөлтийн хурал нь одоо хурж чаддаг. Нийслэлийн эрдэнэ маш олон нийс Улаанбаатар хотын төрийн компанид ажиллаа хийж явж байгаа ажлаа одоо гацж байна. Явахгүй үлдсэн. Мөнөөхөд арьсан намын нийслэлийн эрдэнэ төлөвлөлт нь бас хуралдаа хийж суугаа болчихсон. Бойкотлоод байхгүй. Юу ч хийхгүй. Хийсэн нэгийг бүр талд ортлон хараа зүгсээр байгаад ажлын зогсоохын төлөө явж байгаа. Ийм л балиар улсууд өнөөдөр энэ Монгол улсыг гацааж байгаа. Үнэхээр туулны хурдын замын бүтээн байгуулалт энэ маш олон бүтээн байгуулалт маш олон мега төслүүд чинь Монгол ардын намыг энэ 2027-28 оны сонгуульд ялахгүй шийдэх хэмжээний ард түмэнд өгсөн амлалтын ажил баггүй юу уулна. Амлалтын ажил. Тэгээ н улсын хурлын гишүүдийн энэ Монгол ардын намын бүлгэл хоорондын зодод гэрээс идэвчсэн. Алцаа давхид байна. Ерөөсөө Монгол улс сошиалар гэж ялдаг болчихсон. Тэрийн шалгаач, энэний шалгаач, тэрийн шалгаач гээд баахан торол армаараа балбуусаар хагаад нэг өдөр шалгадаг. Ийм болчихсон, тийм жишээ тогтчихсон. Өнөөдөр Монгол улсад нийс Улаанбаатар зам хэрэгтэй юу? Хамгийн хэрэгтэй зам. Хэрэгтэй. Тэгээд энэ 11 гэдэг энэ засгийн газрын агентлагийн энэ утас нь юусоо авдаггүй утас. Авахгүй ш та нар яаж ард иргэдэг ойрхон ажиллах юм? Би 5 дахь өдөр албан ёсоор өгсөн байгаа. Бүртгүүлсэн. Одоо болтол нөгөө бүртгсэн юм маань гарын сүглүүлэх юм маань одоо болт явдаггүй. Иргэд надаас нэгч чинь. Яасан бэ ганц төмөр гарын сурмаараа дэмжмээр нэгэд маш олон иргэд хөв чатрыг бичиж чинь. Одоо би байхгүй очоод ингэ байж байна. Үнэхээр нэрээ айгүй тэнэгл юм аа нэрээ үнэхээр нэрээ манай Монгол улсад нэрээ хөгжихгүй нэрээ яагаад хөгжихгүй энэ янзаараа бол нэрээ шүү. Үнэхээр нэрээ
Альцсан нам чинь хамгийн их суудалтай энэ улсын их хурлд сөрөг хичиг хийж байгаа 42 суудалтай ан ман гэдэг том хоёр намын нэг штэ. Тэгээ эдгээр нь улс төржүүдэд юу ч хийдэгдэхгүй. Одоо улсыг хурлаж чадхаач болчихсон. Тийм үү? Хурлаж чадхаач болчихсон. Одоо бо нийслэлийн эрдэнэтэй хурлан чуулж чадхаа болчихсон. Альсвал нөгөө энэ лайв дээр ингээд сошиал дээр хажтмаа гэдэг эмэгтэй ил хэрүүл явах юм. Ерөөсөө тэгэл 9 шидийн усуудыг хэрүүл явах нэрээ. Хэрүүлийн бузар шиг хэвчлээс одоо нэрээ юу ч өдлөхгүй. Нэг хэрүүл уруул, нэг хоорондоо аралцсан өөр юу ч явахгүй. Угаасаа. Маш олон улсууд өнөөдөр ингээд энэ туулдын урдын зам зогслоор нийт Улаанбаатарын бүтээн байгуул зогсноор маш олон хүмүүс баярын бэлгоо одоо хуваалцж байгаа байх. Ойлгомжтой. Одоо ерөнхий сайд учрлаа бүх юмыг бүгдийг хилэн татангуй шалга. Зөв шүү. Тэр туулдны урдын замч бай, тэр Альбины гэрээ, тэр бодийн гэрээ мөрөө, тэр 110 сая доллар моллар одоо өнөөдөр тэгээд Баццэг гадаад иргэн сайдтай хамаарал бүхий яасан гинөө бас маш олон тэрбум доллар тэрбум төгрөг өөрсдөө хамаарал бүхий компанилоо шилжүүлсэн байна гэдэг ингээд хэрэгүүд шар араасаа гарч ш та өгдөөд өөрийнхөө кабинетаас өөрийнхөө сайд нараас та хариуцлага тооцолтоо бүгдэнд нь тооцолтоо та өөр эсэстэй авилтаа тэмцэх юм бол одоо ханд нөхөд нам хэн байгаас үл хамаарал хамаагүй тэмцлээ гэж одоо тэмцэлтэй ард түмчин дэмжиж өгнө штэ бид нар бүгдийн нэгэнгүй шалгал та харин тий эцэлтэй харин манай хууль зүйн сайд амар сайхан гарсан одоо энэ хэрэг ярихгүй гэж байгаа. Гэтэ энэ асуудлуудыг бас туушрахгүй шиг ирэн тэгээд асуудлуудыг шийдэх хэрэгтэй ш хууль зүйн байгууллага өөргөө шийдэх хэрэгтэй навшлаад нийт Улаанбаатарын бүтээн байгуулалтын 50-60 хүмүүс гарч ирээд 32 сая иргэнд үзүүлэлт нь сошиалаар пиарлаа тийм биз дээ. Хар энерги шаасаар байгаад ингэсээр байгаад нийслэлийн бүтээн байгуулалтын нам зогсоолтыг бол бид нар харлаа шүү дээ үнэхээр. Өчигдөр энэ илгэний нэг туулны урдын замын талаар хоёр талаас хийсэн мэтгэлцсэн гэдэг илгэний юм явж байгаа. Тэг мөнөөх л элбэг дөрж байгаа нь босоод гол хариулт явж байгаа нь дотоочр мочир чинь. Тэр хүн одоо усны инженер юм уу юу юм? Байгаль орчин мондөг инженер юм уу юу юм тэр? Тэр тэгвэл жагсаал зохион байгуулалт хүн шүү дээ. Эбиг суух шүү дээ. Өөр юу хээ? Тэгвэл элбэг дөрж суугнууд ш наадах чаа. Өнөөдөр яг үнэхээр ерөнхий сайдаа ерөнхийлөгч их хурлын дарга төрийн 3 өндөрлөгөө өнөөдөр Монголын ард түмний амьдрал тийм сайхан биш байгаа шүү. Үнэхээр хүнд хэцүү байгаа шүү. 1 кг мах ч одоо 40 мянга хүрж нөхрийн махан тийм үү? Одоо наад шатгуун бензиний чүүн тэнгэр талаа өсчихсөн. Улаанбаатарт 2500 эртээ хөдөө орон нутагт 2720 болтлоо бензин шатгуун чүүн нэмэгдсэн байгаа. Та мэдж байгаа юу энэ талаар? Одоо хэл хахуул авилгал хулгай байна гэж танаа кабинет байна. Тэг сайд нартай хариуцлага тооцолтоо бүгдэнд нь тооцолтоо. Үнэхээр шудраг ёсны салхийг эсвэл шудраг ёсны сэдвийг гаргаад завчаад явна гэж бол одоо эхнээс нь завчаад явал та. Тэр Баццэг сайдын гадаад иргэн сайдын талаар энэ мэдээлэл яваад байна бас. Энэ миний эслээд мухрал та. Хурдан дөрвөн шалгаад асуултанд нь хариулаад бүгдийн ард түмэнд хариулт өгсөн шүү дээ. Тийм үстэй. Монгол улсын дэлхийд байгалийн байлгаар 15 дахь асар баян нэг хүн доногт баялгаараа нэг номер тэргүүлдэг ийм баян улсын орны иргэд бид нар асар ийм ядуу амьдарч байгаа шүү дээ. Үнэн биз дээ. Ядууг нь төөштэй бид нар ч. Нуу чаах юм ерөөсөө байхгүй шүү дээ. Үний юм чи яах юм? Үнэхээр хог байгаа ч дээ, хог цаашаа байгаа ч дээ.
Одоо тэгээ яах ёстой энэ одоо нэр аягүй утгаа алдчих шнэ үнэхээр нэр. Энэ улс орон хөгжих юм амин гол нь. Үний юм гэж юусоо байхгүй. Үний юм гэж байхгүй. Тэр харбины гэрээ, тэр бодийн гэрээ мэрээ, аптек гэрээ мэрээ бүгдийг сайхан ил тод болж байгаа ус тусаа ялгаад өгөртөн шүү дээ хамгийн гол нь тийм биз дээ. Өнөөдөр элбэг дөрж бидэнд өдөр амьдрал заана гинэ. Элбэг дөрж энэ улс төрд салхи оруулахын гинэ. Жинхэнэ том мафийн толгойлогч байгаа ч шүү дээ өөрөө. Эдгээрийг аялтан дагагчдын гар хөдөлд нь энэ жагсаал зугаан зохион байгуулсан шүү дээ. Өчигдөр ерөнхий сайдаа таасаа ойлгохгүй байх шиг байна. Яг ард түмний төлөөлөл гэдэг бол хэрхэн гандамар бий байна. Та намайг мэдж байгаа. Монгол захин мөрөдөд гамд алсан цогцол би 300 гаруй тууштай тэмцсэн хэрхэн. Та намайг мэдж байгаа. Та надтай ч холбогдож байсан. Үний юм гээд үннээрээ байх ёстой. Жирийн иргэдийн төлөөлөл гэдэг бол өөдөө 6 хүнтэй байж идэгий. Гагцхүү 47 мянган дагагчтай. Өнөөдөр хулгай хийсэн нөхдөд кабинетчин байгуул дээр сайд дараатай хариуцлага тооцолтоо. Ерөөсөө альцсан нам чинь төр бариагүй мөртөө альцсан нам төр барьсан юм шиг зан гаргаж шít үнэхээр. Дуртай үедээ засгийн газрыг огцруулна. Дуртай үедээ улс орны том бүтээн байгуулалтаас нь том мега төслүүдийг гацаана. Өөрснөө сайхан энгийн цагаан давтар шиг ярина. Эзэл тийм юм биш ээ. Энэ альсан нам зогтгорл даргаасаа салж яаж, энэ сангжийн баяр цогцгод тулгаачаас салж яаж 200 гаруй мянган гишүүнтэй ийм том намыг гинсэх одоо Монгол улсын одоо олон зуун тэрбум төгрөгөөр хогроосон хулгайч ноёдлогон гэрээ гэдэг А4-ийн засаг гэрээгээр халахсан заллин хийсэн ичгээд өнөөдөр альсан намын гинсэхээс сууж ингээ банаар боддоо. Ийм байхад яаж улс орон хөгжих юм? Хөгжих ямар ч боломжгүй шүү дээ. Отгонбаатар гэдэг тарж исэн бицтаа байна. Ард түмнийг ингээд эвэлтэн нэгдэг үзэл бодоо илэрхийлэх нь бүр хамгийн том хартыг бол чулуу болж байгаа байхгүй. Одоо ингээд иргэд яг зөв зүйлийн төлөө үзэл бодоо илэрхийлээд нүдэж ахсыгаар гарч чадахгүй. Яасан итгэл үнэмшил байхгүй болсон. Яагаад гэвэл тархиугаа чи яасан? Нөгөө сүүдрийн засгийн газар чи ямар шатандаа явж энэ минийг тайлбарлал та. Сүүдрийн засгийн газар байгууллаа. Тэтгэврийг сая 500 болголоо. Залуу гэр бүлийг одоо гэртээ бүртгүүлээд гэр бүл осноо бүртгүүлж гарч ирэл 100 сая төрөөс ах хэмжээний мундаг батлаа барьлаа гэдэг тархиугаагаад ирсэн яасан? Үнэхээр тархиугаад попурлт нэрээ сэтэрчихсэн. Станууд нэрээ. Үний юм гэж юусоо байхгүй болчиход энэ Монгол улс үний юм гэж юусоо огт байхгүй болчиход байна. Бүх юм аимшигтай болчиход үнэхээр нэрээ. Итгэл үнэмшил огт үуч байхгүй болсон. Магадгүй тэр дэцэг парламент өнөө маашг бүртгээд аваад албаасаа линкээ тавьчин тэр дээрээ зуруулна. Би бол зогслог хүн бол биш шүү дээ. Яаж ингээ манайхан лайв өндөрлөө үнэхээр лайв явахгүй байна. Үнэхээр энэ лайв бол явахаа болсон. 47 мянга гаруй дагагчтай одоо баг 48 800 хүрсэн байсан. Ямар тандалтгүй одоо цаанаас нь ингээ хязгаарлаж байгаа, ойлгож байгаа, мэдж байгаа. За юм биш үү манайхаа үзэл бодоо илэрхийлжээд цаг үрж илэрхийлэл явна. Хотод хормог өдөр ялан дийлж байгаа боловч үнэн хизээ нэгэн зэд ялна штэ.
За ийм биш юм манайхаа.